자, 운득해 갔다. 아니, 나 지금 운득했다. 아까 이야기 했잖아. 그때 혹시 한번 더 하지 않게 하긴 했는데, 더 할지 더 하든. 아, 짜짜짜짜. 자, 마이르기. Түрүүдлийн хоёр өнөөдөр влогоор реакшн хийх гэж байна. Тэгээд шалтгаан гэвэл мэдээж бид хоёр бас гэртээ байх хугацаанда өөртөө бас гоё нээлттэй дархлаагаа дэмжих гээд. Тэгээд яг энэ нөхцөл байдлаа одоо яг хамгийн тохирох боломжийн влог нь бол реакшн. Хөгжилтөө бичлэг үзээд энийхгүй байх. Тийм. Реакшн. Яг тэгвэл бид төр чинь амар инээд муутан байли. Тэгээд нөгөө дагнаа унтчихсан учраас хамаагүй чанга инээж болох. Тэгэхээр аль болох инээхгүй гүрийх. Тэгээд гүрий чадсан нь ялагч болно. Аа. Тэгээд ялагдсан нь аяга байх ба. Одоо ингэ гэртээ хоёр хоёлоо байхад ер нөхрийн удирдлага байгаад эхнэр нь ажил гэрийн хэмээ хийгээд байлаа мартахгүй. Тэр шууд ер нөхрөөр мөнгө гэж унгаагаад орхойлоо. За эхэлэх үү? За эхлэгээ тавь тий. За эхний бичлэг бол та ингэ тавих нь инээж гэдэг. Мэти эхлээ өрчлөө нэг сайн инээж аваад инээдэхийн бахийн ханахчаад хануулчаад араас нь үзээ. Аа. За. 1 2-ийн 3-аа. И. За куки. Я куки. За имиттэй юм уу? Ядг хөхт юм тий, хоёр гартай юм шиг. За энэ хоёр одоо. За сахар ийм гинэ. За уул нь бол имиттэй тухлаа. 35 мг тий. За оо ямар гоорхийн сахар гээ илүүд нь штэ. Оо за. Хийсэн орчлуулна амсаадах юм дийнэ өөхөд. Нөгөө масла. За хүрэн имэнд ойггүй зааж гэж байна. Тэг. Идэхгүй шүүгээл. Идэж болохгүй. Им үгтэй чичирээд ингэ. Им үгтэй чил. Юмаа цаа чи хийх үү? Тэр нь тост хийх зааж өгдөг байгаа шүү дээ. За, өндөг хаалга. Ани чи өндөг хийдэг. Төө хий өндөг шүү дээ. Okay, ready? No eating eggs. За, өндөг идэхгүй шүү гэдэг тайлбарлая. Юу ийм аа? Гурил хийчих. За, гур. Чи энийг дөнгөш. Үгүй энийцээ. Ямар хурдан юм бэ те. Дагны чи бас амар хурдан шүү дээ. Махилиж нөгөө хэр. Ата яг яаж яав нэр гэртээ хөөхдөдгээ хам тоолж байгаа. Яг энэ бол нэг тохиолдож байгаа хэрэг тийм. Түүхий хорил идэх гээд хин. Сайн байл гэдэх юм. За. Оо, яа на баахан түүхий мэдчихлээ штэ. За энийг идэж болохгүй. Яа на гүрхэн баг татчлаа да гэдэг шиг. За одоо идэх үү. За мат хийж гэн. Дахиад өөр холыг гэж байна те. А те ийч нь юм уу? Тийм ээ. Энэ үнэхээр тэгэл ингэж юм. Ийхэд дайраад идэв бол. Эмэр үсгэлэн байвал. Үсгэлж юм шүү. Эсвэл you're gonna put it in the gear.
За тийш эгэрэл гээд. За ийш эгэрэл гээд юм даа. Оо мундаг. Yes гээд. Имиж амар ойггүй хамт их юм. Харин тийм бүр сурах гээд ингээд. За таас идчих болохгүй одоо. За нүгэр чи гараа идчих. За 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 зэ. Яна. Яна. Хамгийн гол нь амар ойггүй. Хамди. Имиж амар ойггүй мундаг юм аа. Одоо бас нөгөө гэртээ хүүхдүүдтэйгээ байхдаа аль болох ингээд зүгээр ойггүй тэр хүүхэд ингэчээс нөгөө тэр шаахгүйгээр ингээд энэ заагаад хүүхдтэй юм а заагаад байгаа нь хөөх юм аа. Тэний хөөх юм тий. Надад тэр зүгт хөөхөд санагдлаа. Яг ч анх блинчиг шаарж идэх гэж байна. За ээж нь гоё хаяа ялж өгөн заяа. За тан даран даран тан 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 тан. За их блинчиг хийх юм бол эхлэхээ яг наа. Баян та. Тэгээд өндөгөө хийнэ. За дагнагаар хавлуулаарай. Сайн байна дагнаа хавлаа. За энийг ийшээ хавл. Аав нь яаж хавлах вэ гэхлээр чамд үзүүлье. За чи сайн харж байгаа эхлэв. Энийг ингэнгүүтээ уу ингэж хийнэ. За одоо дагнаа хийгээрэй. За байна. За аав дахиад үзүүлнэ. 1.3 и хөө уу биш э дотор нь хийхгүй. За одоо хотог минь яах. За ингэ хотохоо. Энэ охин чадна шүү дээ. Өө ти эргүүлээдэг. За эргүүлчих. Өө ти. За ингэ талгадчих. Аа аа заавал дий. Тэг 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 тэг. За шиг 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 шиг. За ма. Мм ти. За өө. За баяр эргэ баяр эргэ. За өө ти. Вау ямар гоё юм бэ. За эргүүлээрэй. Галтагоны ажилд оролцох гэж байдаа чигээр. За та сүү их. За жаахан сүү хий. Энийг сүү гэдэг шүү дээ. Миний ахын жоод шүү дээ. За бүгд нь хийчихтий. За. Зя одоо дагна эргэл. Үти. Аа та айрхи. Ну тата болохгүй болохгүй. Загнасаа. Хийлгэл ихс чи шокд оруулаа шүү дээ. Би яг хийх ёстой юм уу? За чиний гожил харуул. За, энэ ара. Шүк. Вау! За маа тэгнэ одоо. За одоо энэ нь ич. Маа. За маа хийрэ. За тэгэл гараар нь хийлгэчих гэсэн. За. Вау! Хм. Нэг ч яруу мөндөг юм. Биш энэ дээрээ гүмдэн шүү дээ. Энэ дээрээ гүмдэн. Аав дээр хасгаа эцэг. Энэ дээрээ гүмдэн. Харин дээр дээр. За. Биш харин дээр хасахгүй энэ дээрээ. Ээжийн заавраа. Ээжийн заавраар. Дагна бит хоёр блинч хийх гэж. Заа хутгаад өг. Заа хутгаад өг. Наа. Аа, тэгнэ, эргүүлээ шүү. Аа, та. Наа. Йоо, дай. Тэрчгөө. За, харин намайг тэрчээ. А, харин тавга хадарч шууд дээр нь жоо хэсэж хөө. Тэ чи дүр хэсэж байна тийм. Тасгүй шаардаг. А? Тасгүй шаардаг тийм үгүй шээ. Үгүй шүү дээ. Жохон тосно шүү дээ. Тасгүй байж байгаа юм. Тасгүй. За, нэг, хоёр юм. А. Тэгэхэд
god.